гэхлээр манай улсад 2004 оноос эхлэн за гадаадад ажиллах хүч илгээх хууль батлагдсанаар за бүгд найрамдах Солонгос улс руу бол ажиллах хүч илгээж эхэлсэн байгаа. За 2004 оноос хойш өнөөдрийн байдлаар 24661 иргэн гэхэд л за хөдөлмөрийн гэрээгээр бүгд найрамдах Солонгос улс руу за ажиллаж байгаа маа. За тэгвэл би та бүхэнд бас илүү дэлгэрэнгүй мэдээллийг графикаар бэлтгэсэн байгаа. За 2004 оны хувьд бол цөөхөн тооны иргэн бол Солонгос улсад бас ажиллаж исэн бол за энэ тав бол жил ирэх тусам бол нэмэгдээд байгаа. За нийт 24661 иргэн бол Солонгос улсад одоо ажиллаж байгаагийн за дийлэнх хувь буюу 21000 нь бол эрэгтэйчүүд эзэлж байгаа маа. За тэгвэл үзэгч та бүхэнд бас 24000 иргэн 2004 оноос хойш жил жилүүдэд ямар байсан талаарх мэдээллийг сүүлийн 5 жилийн графикаас харуулъя. За 2004 оны байдлаар бол бүгд найрамдах Солонгос улсад ажиллаж байгаа иргэдийн тав бол ер нь бол за дараах графикаас арах юм бол нэг 470 орчим иргэн бол Солонгос одоо хөдөлмөрийн гэрээгээр ажиллаж байсан байна. За тэгвэл сүүлийн 4 жилийн хугацаанд бол иргэдийн тоо бол эрс нэмэгдээд байгаа. За үүний хамгийн тод жишээ нь бол 2012 оны байдлаар гэхэд за 2235 эрэгтэй хүн одоо бүгд найрамдах Солонгос улсад ажиллах хүчний гэрээгээр ажилласан гэдэг мэдээлэл байгаа юм аа. Одоогонд бол зөвхөн Солонгос л хэлгийж байна. Японд эрэгж байгаа. Гэхдээ тэр нь бол бас тодорхой бас. Урд нь бол урд жилд нь 3 хүн л явсан. Одоо ер нь Солонгос руу ажиллах хүч илгээх ажил ер нь хідэн үе шаттай ямар дамжлахаар ер нь явагдаж байна вэ? Ер нь бол одоо дамжлага нь бол нэг тийм их биш юм. Зүгээр яг хав цог хэмжээний солонгос хэлний мэдлэгтэй хүн байх хэрэгтэй байхгүй юу? Тэгэхгүй бол нөгөө солонгос хэлний мэдлэггүй хүмүүс чинь бүртгүүлчээ. Тэгээ шалгалт өгөхөөр унцдаг байх. Тийм учраас нөгөө бүртгэлийн хөрөнгө гэж $24 авчдаг. Шалгалтандаа тэнцэхгүй бол тэгэл өөрөө эдийн засгаар хохиролт болсон. Тэгэхээр 2004-с 2011 оны хугацаанд бол за гадаад руу ажиллах хүч илгээх явдал бол за хувийн компани үйл ажиллагаа болсон байсан. За 2011 оноос энэ бол төрийн үйл ажиллагаа болсноор албан ёсны хөдөлмөрийн гэрээгээр бол явж эхэлсэн түүхтэй юм байна. Тэгвэл өнөөдрийн байдлаар бас бүгд найрамдах Солонгос улсад за хууль бусаар 7700 гаруй иргэн боё одоо бидний нэрэл зайшнаар харлаж ажиллаж байгаа гэсэн мэдээлэл байна. Тэгвэл гадаадын иргэн харьяатын шилжилт хөдөлгөөний газраас авсан мэдээллээр за Монгол улсад бүртгэлтэй байгаа гадаадын бол 1400 гаруй хүн байгаа маань. За харин хөдөлмөр эрхлэлтийн үйлчлэгээ судалгаа мэдээллийн үндэсний төвөөс авсан мэдээлэлээр бол за гадаадаас ажиллах хүч мэрэгчлэн одоо авсан талаар мэдээлэл хүргэх юм бол за Монгол улсад бол нэг 10000 гаруй гадаадын ажилтан байгаа. За үүний бол 60 гаруй хувийг бол за бүгд найрамдах хэд ад улсын одоо ажилчид эзэлж байгаа. Гэхдээ өнгөрөх оноос бол энэ тоо буурсан үзүүлэлттэй байна. За учир нь бол өнгөрөх онд бол барилгын ажил нэлээд идэвхтсэнтэй холбоотойгоор за 25000 орчим бол бүгд найрамдах ард улсын ажилчид бол орж ирсэн гэсэн мэдээлэл байсан. А гэхдээ одоо хуулийн дагуу бол за 2001 онд батлагдсан хуулиар бол за одоо гадаадаас ажиллах хүч авсан тохиолдолд тухайн улсын хүн амын 1% хэтрэхгүй байх ёстой гэсэн заалт өгдөг. Тиймээс одоо манай улсын хүн амын одоо 1% хэтрэхгүй хэмжээтэй байгаа учраас энэ нь бол нэг айлтгүй гэдгийг бол албаны хүн хэлж байгаа юм аа. Манайхан бол гадаадаас ажиллах хүч авах тань бол 2001 онд батлагдсан гадаадаас ажиллах хүч мөрчлөлтөө авах тухай гэдэг хууль байгаа. Тэр хуулийн дагуу нарийн мэргэжлийн өндөр технологи шаардсан ажлууд дээр нарийн мэргэжлийн хүмүүсийг олж ажилладаг байна. Өнөөдрийн байдлаар бол Монгол улсад бол 10000 гаруй иргэн хөдөлмөр эрхлэгч гадаад иргэн. А тэр дотор одоо боловсролын салбарт байна. Одоо нөгөө шинжилгээ ухааны технологийн салбарт байна. Хүмүүлгийн чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа хүмүүс байна. Бидэнд бас тусламж одоо тусалж байгаа гадаадын төрийн бас байгууллага, дотоодын төрийн бас байгууллага бүхэл салбарт байна да. Тэгэхээр 5-р сарын 6-аас 8-ны өдрүүдэд за бүгд найрамдах Солонгос улсад өмнө нь ажиллаж байгаад за дахин гэрээгээр ажиллах сонирхолтой байгаа иргэдийн тусгай шалгалтын бүртгэл явагдсан байгаа. Гэтэл иргэдийн хувьд бол энэ асуудалд бас буруугаар ойлгож за одоо бүгд найрамдах Солонгос улсад ажиллах иргэдийг бүртгэж байгаа мэн гэдэг мэдээлэл бас манай төлөвлөгөө хандсан байгаа. Тэгвэл эдгээр иргэдэд хэлэхэд за хоёр улсын засгийн газар хоорондын санамжчиг байгуулснаар гэрээгээр ажиллах хүмүүсийг бол бүртгэж эхлэн тэр утгаар бүртгэл явагдахгүй байгаа гэдгийг бол анхааруулсан юм а. Ингээд үзэгч та бүхэнд манай улс гадаадаас хичнээн ажиллах хүч авж байгаа мөн түншлэн гадаадад за манай улсын иргэд хичнээн тоогоор ажиллаж байгаа талаар мэдээллийг дэлгэрэнгүй өөрөө хүргэлээ.